Владимиров Сослов нарын захаал Авверин Тагнал Жинхэн нэр нь Моки Демьянович Кращенко тэр бол үл үзгэдэх фронтын нэгэн дайчин билээ Аугаа их орны дайны жилүүдэд зөвлөлтийн чекист энэ хүн хар санаата харгэс хэрцгий хашир дайснатай аморсон хүн дэшрм нөхцөлд тэмцэн тулулдаж явсан Энэн дуулиан чимээгүй боловч тун хизүү тулултаан бай. Эдгээр хизүү ширүүн тулултааны явц үрдм туужийн баатарын шадар дарганаас өөр хэн ч мэддгүй байсан юм. Энэ төлөв дараах үеийг байгуулсан гавьяг дайны дараач түүний айл хуршиихэнч ойр дотных нь нөхтөж тэр бүхэл гэр орных нь ч мэддгүй. Тим юм хийсэн гэж бодоогүй байв фашистуудын тагнуулын албаны шуургуулн оруулсан туйлын аюултай олон тагнуул туршуул хорлон сүйт гэгчдэг илрүүлэн устгахад үлэмч хэн тус хэрэгсэн зэрэг тагнуулчийн тухайн энэ хүү тоочд өгөөх болно. Дайсны ард талд чикистуудын хийж байсан ажлын арга барил нарийн ширин зөөлүүдээ дэр болгон нэгд нэгнгүй бичиж бас л хараахан болохгүй байна. Олон юм ийм нууцлаж байх ёстой. Ийм учраас эн туужид гарах зарим нэр үсийг өөрчилж моки димьян үчин байлдааны намтрын зарим зүйлийг бичлэггүй үлдэн зөвлөлтийн сөрөг тагнуулчийн үйл ажиллагааг бодит баримттанд тулгуурлан өгүүлсэн бэлээ. 6 дугаар хэсэг. Гуцалвын лагер, Салас бельсийн лагрийг бодвол арай дөнгөрөөж энд өглөөнөөс шөнө болтол ажиллах боловч Одоо ч нүд ихгүйгээс гадна хоол ундна дээр байв. Үүр дөнгөж хаяар магц гуцаалвын лагэрийн хоригдлууд ажилдаа гарахаар жагсна. Герман дамлууд ирж шилж авсан хүмүүсийг хот руу аваад явуу. Ирээдүйн тагмуулчдар байшин шавар дуулж, совг шуудуу хаулан шуутаата элс зөөлгөн. Эндхийн олзлогд тогсод харуул хамгаалтгүй авч ахлахчийн командар жагсаж яваа. Хатуу чанд сахилгах батиг сахина. Германууд лагэрийн хүн нэг бүрийн зургийг авч хурууных нь хээг даруулж авна. Энэ нь хин нэгэн этгээд оргж босвол амархан эрдж олоход чиглсэн арга хэмжээ байлаа. Туслагрыг анх үндэслэн байгуулсан усан цэрг гасан гуцал уйн нэрээр нэрлэсэн тухай Куринов төнд яржиг өв. Тэр усан цэрг удаан хугацаанд германуудын ихэл хүндэтгэлийг хүлээж байжээ. Тэгээд яагаад ч юм Гитлерчүүд дуулууртай зарцаа буудан алч. Зарим нь ярихдаа итгэлийн эвдсэн байх гин зарим чигтэй стуудийн илгээсэн тагнууд байсан байх хэмээн янз янзаар ярилцсан. Никола Константинович Куриновын яриаг анхааралтай сонсож сууснаа. Хөөэр их тийм цэргүүт тэгээр удаан байлдахгүй шүү. Хэмээн инэмсэглэн хэлв. Нуруу тэнэлгэх завгүй шахам ажилтсаар хоног хугацаа нисэх мэт хурдан өнгөрчээ. Гэвч Никулен багант харшид ажилт төрөсдийн олонхыг судалж амжжээ. Эн талар никулын лагрын дарагны өгтдө зөвсөх хэрэггүй туршлахтай хүн байв. Хурцхойтой сөрөг тагнуулж уулзаж учирсан хүн нэг бүрийнхэн овгнер онцлог шинж тэмдгийг гойд сайн тогтоож авчээ. Энэ нь өөрсдийнхэн дээрэн очивл тун их хэрэг болж болох вэ. Гуцалвын лагрт тагнуулын сургуулуудаас заавргач сургагчд байн байн ирнэ. Тэдгээр сургуулийн нэг нь Регад Валтезерис нуурын хөвөн дээр байдаг вэ. Бай. Тэнд хорлон сөтгөгчтгийг бэлтгэн Валькад байдаг хоёрдах сургууль нь тагнуул туршуулуудыг бэлтгдэг байв. Лагерйн сурагч цэргүүдээс хэнийг хаашних нь болохыг германууд шийддэг байлаа. Тагнуулын сургуулийн захирал Нон Родоловкий хошууч нэгэн нэг өдөр сургуулиудаас сурагч шилж авахаар лагер терлээ. Николин гэж орчуулагч дуудаа. Тэрээр тасалгаанд ороод дарга дамлуудын өмнө ном хэн зогсв. Цэнхэр нүдтэй цэвэрхэн нүүртэй Юм бүхэн зогтсон цайвирустай өндөр нуруутай хошууч ноён Рудолов Янжуур соรงг нэкулник ажиглан сув. Тэр Пилитнёвин уншиж буй тодорхойллыг огт сонсохгүй байгаа юм шиг харагдана. Нэкул эн сахилга батар сайн. Өдөлмөр ч хийчэнгүй. Үл бүтэх явдалд оролцож байсан удаагүй гэж Пилитнёв ярив. Тэгтэл хошууч Рудолов Нэкул эн тахан төрсөм гэж гинтасуулаа. Плетнев лагрин командат хоёр мэдэх бүхнээ хошуучд илтгсэн тодорхой. Тэгэхэр хошууч тагнуулын сургууд нэртивсэн хүнтэйгээ өөрөө ярилцахыг хүсжээ. Плетнев дуугаан хураа. Никола Константинович хошуучийг ихэл хүндтгсэн байдал үзүүлэн биеэн янзалж зогслоо. Шаалгах гээд чинь ээнтэй энэ хошууч Плетнев шиг амттан бишээ. Сэрэмчтэй байх хэрэгтэй гэсэн бодол их шин зур хавн орж ирэв. Тэгээд Николан хурмын төдий чи төгтрэлгүйгээр Москвагийн хавд 80-р хошууч Тэнд Кусково гэдэг тоцгонд төрж өссөн химэн өчлөө. Тэгтэл хошуучийн нүд нь сэрген. Аа, тэр чинь миний сайн мэддэг тоцгон байна. Тэнд би олон удаа очиж байсан гэв. Хошууч Орсоор Цевр сайн ярьж байла. Зөвлөл толгойд усад ажилуулхаар тусгайлан бэлтгсэн Германы хашир дог тагнуулч өмнө нь сууж байгаа гадарсан Никола Константинович Энэ хүнийхд яин ч амархан мэхлэхгүй гэдгийг ойлгов. Түүний бодолч зөв байв. Валкин тагнуулын сургуулийн захирал бөгөөд тус сургуулийнхны дунд Родолов гэгч нүүц нэрээр нэрлэгдсэн хүн Никкулентэй ярьж байна. Хош ууч нууц ажлын шаардлагаас болж олон удаа Овгнер цол хэрэгмэнд сольжээ. Гэхдээ түүний жинхэнэ нэр нь Адолов фон Ризе гэдгийг аввэрин удирдах бүлгийн сайн мэддэг байла. Өнөө ч Москва хотод төрж өссөнийг мэдсэнсэн бол Никола Константиновичд их л сонирх байх байсан мэдээж хэрэг. Хаан төрсад олзомог ихтэй байсан Ризэгийн худалдаачин эцгэн түүник орс хүмүүстэй харилцаа тогтоож тэдний хэл яриа зан заншлиг судлахад цаад хийдгүү байжээ. Гэвч хугаан өсөж том болмогц эцэг ихэн түүнийг Германд аваачжээ. Эндзе залуу Фон Ризэ их сургууль төгсөж масквад Герман улсын элчин сайдын яамд дээгүүр ажилд орох боломж олгосон нэгэн тусгай сургууль төгсөж амжжээ. Герман улсын орнтооны тагнуулч Адолф Фон Ризэ дипломати ангиланд бусдаас илүү гараад байх юмгүй байна. Гэвч түүний орсоор чөлөөтэй ярьж масква түүний ойролцоог сайн мэддэг онцлог чанарыг нь дараа нарын зөвхөн ёсоор үнэлдэг бай. Франзе 15 жилийн турш дипломатийн нэрээр халахвч хийж явахда зөвлөлт толгойдолс улаан армийн тухай тагнуулын мэдээ баримт цуглуулж тагнуулчийн ажил эрхэлж байна. Тана гере косковын хаан нь байдаг гэж Родлов сарч асуухт нь Никөлен Зэлионая готэмчти 3 дугаар байшин 80 хошууча химэнд орн харивлав. Зэлионная гэнэ Тэнтчин шин кино театр баригдсан байхаа Төуний нэрийг санаж байна уу? Никола Константиновичот дотроос сэжглэж эхлээ. Яагаад гэвэл шинэ кинотеатр Зелёная гудамжинд дүндэвш. Харин тосгоны нөгөө захад орждаг Подгорная хөмэйх гудамжинд баригцсныг Кусковод сууж байсан хүм бүхэн мэддэг байв. Ин гэхлээр энэ хошууч тэр тосгоныг мэддгүй юм уу? Мэдсэн ч муу мэддэг байж таарахын. Зам зуур дайраад өнгөрсөн ч байж болно. Хошиоч Родалов Косково тосгоныг сайн мэддэг хренэ. Никулник туршин шалгаж молгом өмхүүлж байгаа юм биш байц. Эсвэл нэрийн судалгаа хийж жинхэнэ Никулний талар ямар нэг юм олж мэдсэн болов уу. Жинхэнэ Никулийн үнэхээр Косково тосгон тус сууж байсан бiläэ. Хэрвээ Гермаанууд Косково тосгон руу тагнуул явуулж жинхэнэ Никулник олж мэдсэн байвал яахав? Жинхэнэ Никулэн төрсэн гэр орондоо эргэж ирэхийг хим байх гэх гэх зэрэг олон зүйлийг Никола Константинович эргцүүлэн бодож зогсов. Некулин сэтгэл зовноч байгаагаа нүдний харц, нүурний хөдөлгөөнөөрөө биеийн байдлаар өчөөнхөн төдийс мэдгдэхгүй тулд ухаан санаагаа төвлөрүүлж тайвнаар ин өгөөлөв. Ог нь мана тосгонд клуб байсан л та Дайны өмн удаар Нек гэдэг кинотеатр барьсан. Тэр театр Зельяная гудамжинд биш, Подгорная гудамжинд баригдсан. Яг авдаа нөгөө захруу очдох гудамж, санах жоо гавцтай ноён хашууч тэнд нэг жижигхан горхон дэгвүр тавьсан гөр ойрхон ими сантаа шүү дээ. Зельяная гудамжинд дэ шууд холбооны шинэ газар барьж эхэлтэл Дайн цаат хийж орхисан л тоо. Одоо санахд нээрэ кинотеатрыий чин Подгорная гудамжинд барьсан байн шүү. Та зөв ярьж байна. Бейбур мартах шахаж химээ хошууч хэлв. Хошуучийн царай өөрчлөгдөж нүднийх нь гал буугаад ирхийг Никола Константинович ажиглала. Никулийн харивд хошуучд гайхал төрүүлсэн бололтой. Хошууч Родолов энэ хүн Кусково тосгоныг үнэхээр сайн мэддэг юм байна гэдэгт үнэмшиж дараачийн асуултыг бодож суулаа. Тосгоны тухай хошууч дахин юм асуусангүй. Асуугаадч нэмэргүй байв. Родолов хоёр удаал Кусково тасганд очижсан болохоор тентгийн хүмүүстэй адилхан тэр булганыг үдэлж чадаагүй ажээ. Ин гэхлээр цааш нь Никулнэс эн тухай шалгах хэрэггүй гэж боддов. Ийм шалгахгүй юмд ч орсууд дийлдэж болохгүй гэж бодсон Родолов яриагаа төргөн өөрчилж. Москвад очиж байсан нь гэж асуув. Ганц хоёр удаал очиж байсан. Москва над таалагддаг юм. Сайхан хот. Гэч, чэ хамгийн сайхан гэж танаахан дуулдаг шиг санагдаж байна гээлээ. Никола Константинович талхарсан янзтай толгой дохив. Хошууч асуултаа үргэлжлүүлэн. Намайг хаан хин хим болох чухам юунд хүн элсүүлж байгааг танд хэлэегөө байха. Үгүй ээ ноён хошууча. Бэбол Авверийн тагнуулын сургуулийн захирал хүн. Та манай сургуульд суралцахыг хүсэж байна уу? Хөсөлгүй яхав дуртай байна. Тэ юм уу? Яга тэр блэ. Никулин Анхуда Пилитнёвч ярьсан хуурамч түүх намтра давтлаа. Дими хоосон асуулт тавьж байгаа бос шалгалтд сорилд үргэлжилж байна гэдгийг Никулин ойлгож байна. Николай Константинович төрүүчийн ярьснаас нэг л үг зөрүүлэх юм бол ёсто балрн гэдгийгч гэд мэдэж байна. Тэгтэл ашгүй түүний харивд хошиоч таалагдав бололтой. Тэрэр Никулний яриа гүйцэд сонсоггүй дундаас нь таслэн. Ар сард шин дэглэм журам тогтон Феврарийн бүх үнэнч зарцнар хишиг хүртэн гээ. Никола Константинович тагнуулын сургуулийн захиралтай ярилцаж байхда хيترхид авсрахгүй хичээж байна. Германууд энд дүү үнэнч байх гэж оролддог. Эсвэл зөвлөлт засгт хيترхий дургүйцэн байдал гаргавал сэжиг төрүүлж болох вэ? Тэгээд ч Никуулын зөвлөлт засгийг муулахын зэрэгцээ сайн талынч ярьжээ. Зөвлөлт засаг жирийн хүмүүст ихээхэн зүйлийг өгсөн. Некулийн ховд гэвэл увьсгал түүнийг элбэг баян өв хөрөнгнөөсн салгаж ядуу зүтв болгожээ. Некулийн энэ яра тун нарийн бодож боловсруулсан арга мэх байв. Хэрвээ бай некулийн зөвлөлт засгийг элдвэр муучлаад байвэл нэг бол Үнэнчвш, Дөлгөнур амтан болж харагдах. Үгүй бол Мангуу тэник амтан гэсэн үнэлэлт авах байв. Эн хоёр үнлэлтийн аль нэний ч аврийн ажилд тэнцэхгүй байх байла. Никола Константиновичийн яриа Рудольфд да таалагджээ. Тэрэр. Ной Некулен таны яриаг би таалан сонслоо. Та нухацтай сайн бодож байна. Их Германи төлөө хүчин зүтгэхэр шийдэж. Танэ зорлог хичээл анжилд хүсээ. Хайлгадлаа. Некулен хариултна хайл гэж хэлээд хошуучийн зөвшөөрснөөр гадах шаангар. Хошош Журодолов нэвүүлний талаар Плетневын цуглуулж бүрдүүлсэн хавтас төргийг үзсээр хоцров. Яадтайж амдрэлт ухаалаг бодлогта ханддаг санирхал Тойлим гэж Журодоловын хэлэхэд Плетнев дөрнө нөлгөн авч наасан тогтсон анжирааны туршлахтай хүн хэмээн нэмж хэлв. Тэ мэ бошивихудаса болч их халуузж хаширсоож Н хүн генераль Власовын аарамд сайн дарга болж болохгүй юм. Бас авиаслаг таг нуулчих болж болох шүү дээ. Ноён Плетнев та юу гэж үзэж байна? Ноён Хошуча та бас л зөв өнэлж байна. Никкулын авиас чадвартай хүн шиг санагддаг юм. Никкулны талаар миний цуглуулсан материалд гажи буруу юм яруугүй. Бэ мун нэлээд чанга шалгасан да. Та. Бэ таны өгсөн өдөрдөмж зааврыг хатуу мөрдсөн гэ. Плетнев бэлдүүлсэн энэ. Некулен хошуучийн санаанд таарчээ. Бүтэлгүүтэж магтгүй гэж айж байсан Плетнев Некулен нэг уухантас магтаж цонгож олсон хүнэ аль болохоор өмгөөлн хамгаалахаар шийджээ. Гэвэдэж ч олигтойхон хүн шилж олбол өөрийнх нь байр суурь улам бэхждэг бай. Тагнуулын сургуудд таарч тэнцэх хүн олох төлөвлөгөөх тасалдуулбал германууд өөрийнх нь фронтын шугамын цаанд тагнуулаар явуулж чадах байлаа. Тэм дээрээс ч Плетневийг Сэргийн олзлогстын лагер ло явуулахда Родолов тэр тухай сануулж зовлолтын нутагт орохыг урвагч огт хүсэхгүй байв. Блетнев хуулийн хамгийн дэд хэмжээгээр шийтгүүлсэн ч багтахаар тэмх гэмт хэрэг үйлсэн этгээд байла. Тэгээд тэр урвагч фронтын шугам алхах вэ гэхээс өнхөлцгийн хагартал айж хичэээн зүтгэхээс өөр аргагүй болж. Энэ удаа Блетневийн аз даарч. Эцнийн түүний оролцох зүтгэлийг тэмдэглэж сайншаа. Билетниовын зөргөрч ноён Хайшооча "Би нэггүй нэг аль болохоор гүнзгий судлахыг хичээсэн. Лагерд түнэтэ олон удаа уулзаж ярилцла. Мөн туршуул яв уулchitz шалгасан. Ингээд би нэггүй нэг ихтгэлтэй хүн, үүрэг даалгар биелүүл чадах хүн гэж бодсон." гэв. Таа мөөгөө ажилж танд талархав. Гэзэгт нэв босон харааж Родольфийн өмнө намхан зогсоод хичээн зүтгий гэсэнд Некул нэг Валкин тагнуулын сургуйлдог гис хошууч тушаалаа. Никола Константиновичийн хувь заяа ингэж шийдэгдэв. Өглөөэр төв фюрерийн шинсргийг гуцаалын лагэрийн комендатын туслахын хамтар галт тэрэгэнд суулгаад Валкаро явуулжээ. Латвийн Валка, Эстонийн Валга хотын оршин суугчд тус хоёр хатыг холбсон гүүрээр олонтаа гаравь гэсэн ч энэ гүүрээр валкийн төрөө очдог удамсчны хоёр талд дайны жилүүдэд тагнуул торшуулоодын үүр үүрлэж байсныг тэмч олон хүн мэдхгүй бай. Энд жинхэнэ дээд сургуулийн нэгэн адил хичээлийн танхим, профессор, оюутан, нийтийн байр, шуудан эмнэлэг цөм байдаг байлаа. Герман мэрэгжлэлт нь өөрсдөө тусдаа эмлэгтэй байв. Утангаас холгүй орших чулуун байшин фашистууд хичээлийн байр болгожээ. Ням гарагаас бусад өдрүүдэд 8 цагаар хичээл хийн. Рэдюйн тагнал туршуулуудыг мэдээсэлт цуглуулах, бодолт суурхал тарах арга барилаард сургаж, төрөл бүрийн зэвсэг яаж эзэмших, хүний гүйтэн зэвсгээр юм уу гараар яаж э чимээ шугаан гаргалгүй алахыг зааж өгдөг байв. Мон зөвлөлтний юм бүхнийг үзэн ядх үзлэр хордуулж байла. Валкад очиод Никулны танилцсан анхны хүн нь Ахмад Ишнэ элэрвэ. Өндөр нуруутай бүдүүн биеттэй цүлгэр гизтэй энэ хүн нас 50 гарсан хэрнээ. Тагнуулын сургуулийн хаалгуудтай бүх нэр орж гарч явдаг байлаа. Энэ логгор бүдүүн Ахмад ангитанхим нийтийн байр олноо газар үзэгдэхгүй өдрөгч ховгорхан байв. Ишнэлер ингэж тагнуул торшуул бүрээ нэг бүрчлэн судалж найдвартай сэхийг нь мэдхийн тулд зурагчтайгаа цаг хайрлахгүй ярилцдаг вэ. Никола Константинович Алтергнэс буунгуу Шнейлерийн өрөөнд орууллаа. Шнейлер нэггүй нэг ширээний ард суулған бием байцаалтыг нь уншиж дуусаад, хоруун нөхөө яваар бүхий зургаруу зааж, "Хороун нодамбек төлснө. Гайвэ, явандаа харилэйн тахэс ор харахгүй байсан. Бэд цэргийн унс болохоор тушаал захиргадгы юуста" гэв. Би дурамжуурам тийм байдгийг ойлгож байна, ноён Ахмада. Тэгвэл зөөлэн байна. Охан та хүн та уужрах та тав байдаг юм. Өөрөхийн тухай өдөж өнгөрөөсөн амьдрынхаа тухай их Германы төлөө хүчин зүтгэх явдлыг юу гэж үзэж байгаа тухайгаа надд нэг тодорхой хүн шиг ярихгүй юу? Ишнэйлер зарим үгийн төгсгөлийг аман дотроо шахуу хэлээд их түрген ярдэг тун ховр төгдөрдөг хүн бай. Никола Константинович Ишнэйлертэй туйлын хямнгаа ярилцахын тулд бодол оюунаа хөвчлөнд дайчилж Шнельрийн тодорхой бас асуултын нарийн учрыг маш хурдан олж зөв хариулт өгөх гэж ухаан зарцуулсны улмаас тархи нь базлж байна. Хошууч Журодалф таны тал зэрэг их л нааштай сана лэрүүлж дээ ноён Неквелин, ноён Билетнийвч гээсэн мөн сайн тодорхойл л дээж өгсөн байна гэж Шнельрийн талтрын хэлэхэд Неквелин итгэл хүлээлгсэмтэн талархаж байна. Энэ бол миний хувьд дээд зэргийн хүндэтгэл их ад завшаа мөн гэж харивлаа. Тонзв гэж иш нэрлэр дөвшөрод. Германны тагнуулын албаны ихтгэл гэдэг бол түүний бүрэлдэхүүнд багтаж буй хүн нэг бүрийн ховд үнэхээр дээд зэргийн хүндэтгэл мөн. 81-ийн та тун зов ярьж байна. Аберийн далгыг бийлүүлнэ гэдэг бол өлемжийн их ат завшаан юм аа гэдгийг тагнуулж болгосон сайт өйлгсэн байвал зөвхөн. 81-ийн та бид хоёр бол хүнд бэрхийг тоолж халт тол үтсэн нас тогтсон уус. Тим биз дэ? Тимэ нойн ахмаа та. Ярангүй зөв Эм болохоор та би тэрийн амтрын амтрыг туршилах маань хил ам ан ололцоход тусална гэдэгт би итгэж байна гэж Шнелэр хэлв. Надад юу гэж хэлэх гэсэн бол шууд хэлчихгүй байхыг бодоход ямар нэгэн хорон санаа агуулж байгаа бололтой гэж Никола Константинович болгоомжлон бодов. Шнелэр янз бүрийн асууан шалгаж, олон талаар туршин сорж барьцаалтуулахыг хичээж байла. Ахмад Шнелэр олзны цэргүүд дотроос илсүүлсэн туршуулуудад итгэдэггүй хүн байв. Эн орсуудыг химиэтхинг хэм. миний өмнө сууч байгаа энэ гимгүү царайлсан амтныг фронтын шугамын цаана явуулбал юу хийдэг бол даалгавар биелүүлэх үгүй юу эргэж ирэх ү аль эсвэл гимэ наймчлаад чикистууд руу гүүхүү гэдгийг химиэтхиим заахийн хоёр ихдээ эргэж ирээгүй зөвлөлтийн цэцрэг тагнуулын газар баривчлагдсан сурахта байдаг ер нь тэгээд ийм эвгүй яраа ганц эн Аберштел Остландд болж байгаа биш шүү дээ баалень штабас тайлан гаргаж өгөх шаардат байгаа. Тэд орсоодыг баригцсанд харамсаж байгаа дан биш. цоглолсон мэдээндэл харамсаж байгаа мэдээж. гэтэл энэ бүхэнд ишнайлер ямар хамаа байна? энэ бүтэлгүй явдал никулен буруутай юм шиг ишнайлер түүнийг ууртаа харсна. тэр дөрхнөө биеэм барьж тайвшруув. никола константинович буйрсоортой ухаалаг байдал өөрөнгө ирэхгүй ихтэлтүрүүлж байна. тэрээр асуулт бүрт нь ухацтай тодорхой харив өгч сострын зулгой тагвы мөрт намтта эвлгэн ярьж байна. Асуулт болгонд бодилж төгтрөлгүй дор бүртэн тодорхой хариулт өгч байлаа. Үнэнч шударга бөгөөд хэрэг хэмжээгээ мэддэг хүн л ингэж ярьдаг. Тэмээс энэ орос найдаж болох нэ гэж Ишнэйлер бодсоноо. Най нэкулийн одоо болно. Тантай танилцсандаа баяртай байна. Таныг би их герман улсын үнэнч нөхөр ажид тусан харуулах хүн гэж үзэж байна гэвч <гэхтэн> нэггүйлэн Шнайлер өмнө гоцох юм босож намтан зогсоод хүчин зүтгий гээв. Гэвч Шнайлер яриагаа гэ. so, so, дуусгахыг яарсангүй. Суу суу ноё нэггүйлэг. Ар сууд модон өмд өмссөн биш суу so, гэдэг байха гээв. Никола Константиновича тахадл тухлан суух боллоо. Шнайлерийн нэггүйл нэг дуудхаас өмнө Рудольфс Гуцаловын лагерын комендантийн туслахыг авчирсан нэггүйлний хавтасэрэгтэй наривчлан танилцжээ. Никөлний хэр чинэг мэддэг өөрийгөө өмгөөлч чадахгүй гэдгийг Серемяти Казак бичлэгээр нарийн тодорхойллоо. Лагэрийн нууц туршлуудын мэдээлэл эцэст нь Рудольфийн санаа бодол гэрчлэж байна. Никөлн буурсоортой төлөв дарав амьдралын туршлагатай болсон хүмүүс ирээдүйтэй сайн тагнуулч болохгүй гэх газаргүй хэмээн бодож байсна. Ирээдүйтэй хүн гэж хавтас хэрэгтэнд бичжээ. Родоловт Никөл нэг Иесусныг өөрийнхөө гавь яг гэж үзэж байгааг Шнельдер ойлгож байна. Хос Родолов цэрэгин алцлогтгойсны дунд тархсан халтур төвчнэс их сэжиглдэг байсан учраас 20 халагруудад цоохон очдог бай. Родолов өрийгө төвөлгөж чаддаг байсан болохоор Заласбесийн лагерд очиж тагнуул Иесусне дээд дарга нартан заавл танилцуулдаг байлаа. Родолов сонгож олсон хүнийхээ тухай удирлагада танилцуулахда тэр хүнийн сайн талуудыг төвлгэн гаргахыг оролддог текстнийхээ дараа сурлах хичээл ажил төрлөгийн цаг ямагт нягтлан шалгадаг хүн бай. Түүний хилсүүлсэн хүмүүс амжилт олвол Дэйд дарга нар нь Рудольфин гавья зүтгэлийг цаавл үнэлж хэрэгм шагналас хоцроодгүй бай. Никола Константинович хилсүүлээд басалт гэж Рудольф түүнтэй ярилцаж танилцсныхад дараа их ирээдүйтэй тагнуулч болох хүн хилсүүлээ гэж Аберштел Остландын өдөрлөгд дор нь мэдээлжээ. Ахмад Ишнелэр Никулент те ярилцаа Орсуудын хаан талрахлыг амрхан хүлээж санаа бодлын мэдх чадвартай хүн гэж бодлоо. Тэгээт ч Валкенс сургалд зэрэг тагнуулын ажил хариуцдагын хөвөр Некулинг өөрийн хүн болгож авхаар шигдэжээ. "Наа энэ Некулин, би танд фюрерийн төлөө энд валкт ажиллахыг санал болгохоор шийдлээ" гэж хэлэнгээ түүний туршсан харцаар ажиглав. Некулинг "Яаж ажиллах гээ?" химээнт тайван асуув. "Франтын шугамд таволон бидний явуулж байгаа зарим тагнуулчд" Арсен командлалд гимээ наймчлан очиж байна. Энэ явдал тусргуулыг өдөртөж байгаа миний болоод хошиг өрөөдөлфийн сэтгэлийг төгсүүлж байгаа юм гэж хэллээ. Энэ мэдээг сонсоод Никкулэн яах нь вэ гэсэн шиг шнээлэр түүний нүур царайг цооширтып шахам ажиглав. Гэвч Никкулэн захирлын ширүүн харцнаас үл талдран харамссан хямцтайгаар "Мөөлвэнтэ ноён ахмдаа. Мөө гарч барахгүй аюултай." гэв. Өнхөр аюултай зөө шү ноён Никкулэн Германи АРМ фюрерт та бидний ял алт тандч аюултай хэрэг. Ял алт зөвхөн бидний талд гэж Никулин дотороо бодсноо. Таг нуулын сургуулийн хүмүүжилийн ажил багтайхан байгаа юм биш үү Ноян Ахмат. Хэрэг ин учир үүнд байгаа юм биш ээ? Бид сургуультай суралцагчдыг хангалттай судалж бай. Орсодын талд орох бодолтой байгаа хүмүүсийг таний тосломжтаа гэр олж илрүүлнэ гэдэгт би итгэж байна. Кабидэ хүчин нэгд гээч тос сургуйд үлгэр жишээч журм дүрм тагтах яста энэ талар би танд найдаж байна Никола Константинович нэлээд хүнд байдлаар л Германы тагнуулын байгууллага өөртөөйлсүүлж авсан хүмүүсийн эргэлт буцуултгүй болгохыг нэн чухал зөвлөж үздгийг тэр мэдж байла алив хүнэр зөвлөлтөрийн эсрэг гэмтэрэг үйлдүүлнэ гэдэг бол тэр хүнийг буцах замгүй болгож АВ-ын атханд бүрэн оруулах нь гэсэн үгвэ Тэмээс никвел нэг нэр нүрээн барсан амьтан болгохын тулд их оронч үзэл бодолтой хүмүүсийг дээш нь ховлогч өөдгөө итгээд болох гэснэ. Ишнелер хариу шаард тач төвдүүлсэнгүй түүнийг тайван хүлээ. Цонггүй тагнуул туршуул эйлсүүлж явсан германы тагнуул чишнел их юм утсан огт толгой байла. Зарим нь өөрснөө гуй гадэрхэд зарим нь удаан ятгуулахгүй элсэн. Зарим нэг хүн зориг тагнуулын альбанд аль хаахгүй юу гэсэн үгийг сонсоод игдүүцэн з이브цдэг боловч замын хаагад өхлөөр аяандан буугаад өгдөг бай. Ингээд эцин эц апверийн атханд орсон бараг бүх хүн тагнуул туршил болдөг бай. Энэ ихэд ч мүнэлтэйг харин энэ одоо юухан бодоод байгааг мэдэх юмсэн. Хүний дотор орж болдог ч бололцоо хэмэн бодож байсна. Ишнелер санаалтад ийн өгүүлрөө. Нойн Никколи би таныг яаруулхаа байна. Нацста асуултанд хариу өгөх хэрэгтэй болоод байгааг ч мэдэж байна. Гэвч нин үг хэлэхэд таныг яагаад тэнгэлзээд байгаагийн учрыг ойлгохгүй байна. Бид өөрөстийн оногдсон ажил дээр фюрерт үнэнчээр хүчин зүтгэх ёстой гэлээ. Никола Константин овоч бүх зүйлийг том нарийн тунгаан боддож байлаа. Шнайлрийн гарын турш болвол түүнд хин таалагдж хэнийг хардж байгааг мэдж тулгарсан аюулаас нөхрөн аварч болох талтай. Эний ишний элдрийг араарн тавиха боломж олгох авч тим амаргүй тоглоом байв. Өчрөн ишний элэр эрт орой хезэнийг цагт жинхэнэ ажил хийхийг шаардах нь мэдэж байла. Тэгэхээр яах вэ? Яавал хүнд байдлаас аятайхан мултрах байх юм бодсоотал ишний элэр. Найн нэг хөлийн та нэлээ цаандарч байгаа бололтой. Аргүй та ийм ажил хэлэгнэх гэж ботооггүй байж болно. Сандах хэрэггүй. Хитцөө биш. Цэрин л ажил юм шүү дээ. Неккулен дуурсангүй. Хариу өгөлгүй нилээд хүлээсник мэдэж байсан авч хэлэх хөрг олдохгүй бай. Өөрийгөө эйлчлэхгүйгээр сэжиг төрүүлэхгүйгээр Шнайлерийн саналаас яаж аятайхан татгалцах вэ гэдэг ончхол байлаа. Неккулен Олон хямзын арга сэтсэн боловч нэг л санаанд таарчихгүй байв. Эцэд нь нэг арга хэрэглээд үсгэр шийдэж. Ноён Ахмада та саяхан бид хоёр нас тогтсон уус бие биенээ ойлгоно гэж хэлсэн шүү дээ. Бэ таны саналаг анхааралтай сонсож, тал бүрээс нь наривчлан тунгаан бодоод, өг саналаг тань хүлээж авахгүй байхаар шийдлээ. Бэ их гэрмад мэддэггүй цашиг өхөөр дөрвтөйх нь даалгаур авч биелүүлэх их хүсж байна. Та намайг өөрийн тагнуулч бол гэж байна. Бэ энэ ажлын чухлыг ойлгож байна. Гэвч би team ажил хийх ямар ч бэлтгэлгүйгээс гадна миний төрөлхийн зан араншин team ажил тохирохгүй гэж бодnom. Гэв. Шнайлер ийм хариуд уулна гэж санаагүй байла. Никола Константиновичийн талар цуглуулсан бүх материалыг судалж үзэхэд эн хүн ийм ажиллаас татгалцахгүй юм байна гэж бүрэн найдаж болох байлаа. Энэ этгээд яагаад ингэж татгалцдаг байлаа? Өөрөө өөрийн гол үүдлүүрт бэлтгэж өгч байгаагаа ойлгохгүй байна гэж үү? Эсвэл Родолфийн тэмдэглэгт найдаж байна уу? Хэрвээ тийм бол ноён Никулин ястал хөнжлийн хөр хөлөө жидэг хүн юм даа. Тэгнээн сургуулийн цахир шээлж олсон хүний өмгөөлхөн ч мэдээж хэрэг гэж бодон найныкуулын өннөө хэлсэн чин саашаалтай хэрэг гэж хөтнэр хэлээд тань энэ байдал танд ямар гай тарьж болохыг та ойлгож байгаа биз ойлгож байна ноён ахмаа та ингээд таны хуурм хэлхийг даанч бодохгүй байна тон сайн байна за ингээд яриаг нь дуусгав Эх гэрмэнд хар хүрэгж болцсошгүй гэж өчүүхэн сэжиг төрсэн хинихч болов фиврэрийн цэрэг тэр дорн мэдээлэх үүрэгтээ гэдгийг ноён Никгул энэ танд анхааруулъя. Энэ үргийг таач бас үйтгэх болно. Ноён Ахмад би үүнийг мэдэж байна. Мэдсэн шинж алгал байндаа. Никгул та, та явж болно. Шнайлэрте хийсэн яраанаас гарч улах хорууршигын талар Экла Константинович олон ханаг тунгаан бодч Эшнелрийн санаасаа татгалцсан явдал эсвэл хорхолагурлов боцох үгүй бол хорхолгож болох нь тодорхой байна. Үүнээс дээр юм никулийн сэтгэлд орж ирэхгүй байна. Гэтэл Эшнелэр юуч болоогүй юм шиг царай гарган явна. Никулийн алхам бүрий тон ярхаа ажиглаж байгааг тэр өөрөө мэдэрч байна. Валкен тагнуулын сургуульд никулийн байх эсгээг шийдвэрлэхэд Родолов Шнейлерг үзэж чаддгүй байсан явдал баггүй үүрэгтэй байсныг Никола Константинович мэдсэнгүй. Түүнээ та ярилцсан тухайгаар Шнейлер юун төрөнд захиралдан илтгэж. Ной хош ууча. Нэггүй нэг би Оросод энэ талд орчход чадахгүй үзэж байна. Тэр одоо хүртэл Оросодд гим халтай юм хийгээгүй бүгөөд. Хийхээс элдвэр булцсан манай талгырыг бийлбүүлэхээс татгалцаар байна. Хошёоч ородоол тосолхыхаан яраг анхааралтай сонсоов. Төвний царай сэжиглэж хатсан янзтай яр байна. Ноён Шнеллер та хезэнээс эхлээд миний саналаг ойшоож үсэхэн болж байна. Веникулник газар дээр нь өөрөө бичлэн шалгасныг та ойлгож байна. Тагнуулчтайгаа ярилцж тохироод Веникулник апверийн нэлээд аривгата даалгыг биелүүлж чадахгүй гэж тодорхойлсон шүү. Би үүнд одоо ч иргэлцэхгүй байна. Гэрт бол бид энэ цантай хүн гэж шнайлерт илэрхий дургуйцсан байдалтай хэлв. Гэвч энэ охины хашууча нэг голөнд нэг ч нацтай даалгарах шалгаагүй байгаа шүү дээ. Бидний гарт байгаа дээр нь түүний баттай зүйлэр шалхах нь зөвтэй гэж би бэ боддог. Абертэй хөв зайгаан холбохоор шийдсэн хүн заавал өдөн хатгагч байх ёстой гэж та үзэж байгаа юм шивтэй. Тэгвэл никул тагнуул хийхийг зөвшөөрснөөр Оргинг арсуудад буцаж очих нүүргүй болгсон хангалттай биш үү? Тэд тагнуулчдык буудан алдаг. Энэ багадаад байна гэж үү? Халсан хүн энэ даалгаврыг биелүүлэхийг зөвшөөрсөн хэрнээ? Орсуудад нүглийн аминчлан очиж байна. Тэднийг өөрсдөө очиж байна гэж ичнэлэр өөр их өрн зүтгв. Хэрв нэггүйлэн нүглийн аминчлан очивол түүний өршөхгүй. Тэр өөрөө үних сайн мэдэж байх. Төвний алцлагдсан байдалч ихээхэн сэжиг төрүүлэхэр байгаа юм. Бодоод үзэлтэд бөөслөлтөөс өөрө гарад хүнд шаргатан цэргийн алцлагддагсдын эмлэг ин оронцогт дараг эмчилгээс суйлгаагүйгэр идэгсэн гэж байдаг. Хэн үнд идэх юм? Ерөнхий ухаанта хэн боловч никул нэг аверин ажилтнысар германий эмлэгт эмчилжэ гэж бодно uitzтэй. Хэн гээхлэр никул эн тэнгэл биш юм бол Орсотод нүглэ 8-ынчилж очно гэдэг агт утгагүй. Огону хан та байр сууртаа хүншигл санагцсан л да. Тэмээ ч араас л биэл сүлж авсын та. Би бас нэг гол нэг буцах замгүй болгах талаар юм бодж байна. Аввайршталь Остланд өөрийн тагмуулаг фронтын шугамын өөр хэсгээр орсодын ард тал руу яваална. Тэр орсотод нүглэ 8-ынчилж очоод өчиг мэдүлөгөхтө хорхог лагрын эмнэлэг Никкул ингэж хүн окто байгаагваа гэсэн мэдүүлэг өгнө. Ингээ хэллэр никкул лагрын эмлэгт эмчлүүлсэн гэж хэлэх нүүргүй болон ингээд түүний буцах зам хаагдж байгаантэр гэж Родольф хэллээ. Родольф юуны өмнө хувийн ашиг сонирхолоо өртөл болгон түүний ирээдүйдээ тагнуулч болохын гэж дэж нэлтгчээ. Эцэд нь лагрт буцаах юм бол нэр төрөн гутааж өөрийнх нь эвгүй байтал оруулнаа гэсэн үг. Тэгээд бас зэрэг хэрэг махих хайтайхын нөхцөл бүрдэд байсан үед энэ нь бүрч утгагүй зөвл байв. Учир нь Дайсны харт талд ажилсан 3 тагнуулч Герман зэргийн уурд бүлэглэлийн Марс химэх тагнуулын төвд буцаж иржээ. Бүр ижил мөрний цаана мөн ард талд илгээсэн хэсэг тагнуулч амжилттай ажиллаж байна. Тэднтэй радио холбоо барьж байна гэж Ригад хошууч Родольф мэдээлсэн бөгөөд Дайсны харт талд явуулсан тагнуул туршилууд бүтөлгүй ажиллаж, цааш арах явдал олширсны холмаас Абуэринг өдрлгаас саяхан авсан хатуу донгод мартагдах тийшэн хамдаж абуэрштей лоастмандын иштап хавар рудольфин нэрийг шагналд дэвшүүлсэн тухай яригдж байсан үе байла. Гэтэл эн шнеллер унд өөрөө саад хийхэр шийдлээ гэж үг вэ? Үгүй бай. Энэ барон нэггүйний барьж ундган зөвхөргэлд эсвэл суман харваад нума нуу хар шидэе юу гэж бодв. Эний бодлол рудольфин уурыг хөргөж Некулний талар бас нэг сิจгтэй юм хэлэхэр завддаж байсан ишнэлрийн ярэг тасалж. Байл байл. Некулний тухайн ярэг үгээр зогсой. Сэжгэлхэн баяа. Некул нэг сайн тагнаж ажиглал. Төний хянаад байхра олегтой хүн танад би юу гэв. Бэ бэ сиогано байна. Тэр бас Ригагийн лахерт байсан болохоор Некулний мэдэх байх юмстай. Никола Константинович молгоомжлтог нь онжээ. Валькентагны энэ сургуул дээр юу таач учирч болох байлаа. Эндхийн байр байдалтай танилцсаж, дуд сургуулийн бүрэлдэхүүний тагнан ажиглавс энд 760-ийн амьтд цогларч. Багш нарын дотор овьсгалын жилүүдэд орс орноос хөөгцөн цагааны орогдол манархистууд болон агва их орны дайны ихний өдрүүдэд их орноосоо урагчтж байлаа. Германы сайндураар бууж өгсөн хуучны гүн нойд нодрган байчуудын хөөгцө Зөвлөлт төв засгийн үзэл сурталын дайснууд өдгүйх хулцхар урван дэрслэгчд нэгэн ширээний ард цугларх нь цөөнгүй харагдсан. Суртал хулгын асуудлыг тус сургуулийн дунд Ладимир гэдэг ноос нарээр нэрлэгдсэн цагааны орогдол хариуцдаг байв. Украйн томоо газрын эзнийхүү цагааны цэргин Ахмад Энитгэд иргэний дайны жилүүдэд залуу зөвлөлт бүгд найрамдт холсын эсрэг гартаа зэвсэг барин тэмцэж явжээ. Тэгээд тийш Владимир хучин сайхан цагийг мартт чаддгүй. Мартах ихч хүсдэггүй байв. Тэр лех зуншахтаач, жирийн ярахтаач, Антор Сентрийн байгуулгыг өргөмжлөн магтаж, Энрэлт хаана дурсан саналзалж, хаан Орос том буцаж ирнэ гэж мөрөөдөн ярьдаг байв. Цагаан солиот цусан энэ манаархист тэтгээдэнт солиото ярэг Никола Константиновичийг төвч чаддггүй байв. Гэсэн ч яаг ихв төвчхээс өөр арга алга байв. 6 дугаар хэсэг төгсө